Тэгээ сая чин зөрөг гişүүн бол маш чухал асуулт асуугаад Батхүрэл дарга бол тэгсгэл хариулт чинь л да. Тэгэхээр Монгол төрийн бодлого яг ямар хувь байдлаар хэрэгжиж байгаа нь энд дэс харагдаж байгаа юм. Бид нар үндсэн хуулинда нэмэлт өөрчлөлт оруулаад хөгжлийн бодлоготоо Монгол улсын төрийн санхүү зээл, албан татвар, мөнгөний бодлого, улсын эдийн засгийн нийгмийн хөгжлийн бодлого үндсэн чиглэлийг тодорхойлж хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, улсын төсөв, түүний гүйцэтгэлийн тайлбар батлана гэдэг үндсэн хуулинд оролцсон. Энэгээр бид нар хөгжлийн бодлогоо хэрэгжүүлэхийн тулд төсвийн бодлого нь мөнгөний бодлого нь чиглэнэ гэсэн агуулгыг хийж өгсөн. Төрийн бодлого нь урт дунд богино хугацаанд уялдаатай үндэсний хэмжээний бүс нутгийн орон нутгийн хооронд уялдаатай сангийн яам, засгийн газар, үндэсний хөгжлийн газар бодлого уялдуулж явах хэрэгтэй хийж өгсөн. Үүнийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль хийж өгсөн. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн дотор заагаад өгсөн. 6.13-т улсын төсөвд улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх чиглэлсэн байна гэж хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд байж байгаа. Хөгжлийн төлөвлөгөө улсын төсөв нь тийм үү, орон нутгийн төсөв нь богино хугацааны үе нэг жил их байна. Урт хугацааны хаалсан хараа. Ингээ заагаад өгсөн л дээ. Гэтэл одоо оруулж ирэхтэй нөх хөгжлийн бодлого гэдэг юм хайцсан төсвийн бодлого орж ирж байгаа. Урд нь бас төсвийн бодлого, сангийн бод юу, мөнгөний бодлого хоорондоо уялддаггүй байсан. Үүнийг уялдуулах хэрэгцээ байна. Төсвийн бодлого, мөнгөний бодлого нь хоорондоо уялдаад эцэстээ хөгжлийн бодлого уу, Монгол төрийн бодлого хэрэгжүүлэх чиглэл хэвчээ. Ингээд л бид нар үндсэн хууль хийж өгсөн. А гэтэл одоо орж ирж байгаа төсвийн хүрээний мэдэгдэл нь төсвийн тухай хууль, төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн одоо үндэслэл бол ороод ирж байгаа. Уг нь бид нар хуулинд хийгээд өгсөн шүү дээ. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль нь нийцүүлэх ёстой шүү. Улсын төсөв тийм үү? Төсөв нь улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх шигэлсэн байна. Улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг үндэсний хөгжлийн газар, засгийн газар хэрэглэх газар, сангийн яам хамтраад батлах ёстой гэдэг. Энэ бодлого маань энэ хууль маань хэрэгжихгүй байгаа даа л дээ. Үүнийг хэрэгжүүлэх гэж бид нар Монгол улсын хөгжлийн бодлогын хуулинд нийцүүлж төсвийн хууль болон бус хуулийг нийцүүлээгээд 20 оны 5 сард тогтоолоор өргөгсөн. Хэрэгжихгүй болох нь 21 оны 1 сард дахиад тогтоолоор хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд төсвийн болон бус хуулийг нийцүүлээд өргөгсөн. А гэтэл дахиад одоо ингэ төсвийн хүрээний мэдээлэл нь тусдаа ороод ирдэг. Улсын хөгжлийн жилгүүнд тусдаа одоо үндэсний хөгжлийн газрын хаалга тусдаа хийждэг. Ингээл бидний нэг бодлого төлөвлөлт чинь хэрэгждэггүй. Бидний одоо тийм үг үйл зүрдэг бодлого гэдэг юм а хэрэгжүүлдэггүй. Энэ алдааг л бид нэ засах гэдэг юм л. Хуучин бол төсвийн хүрээний мэдээлэл үндсэн чиглэл тусдаа явдаг байсан. Одоо бид нар шинэ хуулиараа үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулаад бодлого хэрэгжүүлэх нь бол хөгжлийн төсөв баталдаг байа. Хөгжлийн төсөв. Энэ төсвийн бодлого маань тийм Монгол улсын хөгжлөлт засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжүүлэх чиглэлдэг байа. Ингэж тэр эдийн засгийн өсөлт Ганбаатар гүшүүний ярьж байгаа ард иргэдийн амьдралд наалтнаа. Ингэхгүй бол наалдахгүй байх гэж өөрчилсөн. За сая манай Батхүрэл дарга ерөнхийдөө энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн талаар хуулийг одоо хэрэгжүүлэх хариуцсан байгууллагын талаар бас ярьж байна. За ер нь бол энэ дээр бас анхаарч ажиллая гэж ингэж хэлье. За сангийн яамны үрэнд бол төсвийн үрэний мэдэгдлийг бол төсвийн хууль, төсвийн тогтвортой байдлын тухай хуулийнхаа зөвл зарчимд одоо нийцүүлэн энэ төсвийн үрэнийхээ мэдэгдлийг хуулийн хүрээнд бол их хурлаар өнөөдөр ингэж хилцүүлээд ингэж явж байна. За бямцаг тгшүүний хэлсэн саналтай бол санал нэг байна. Ер нь бол уйлдуулад явах нь бол зүйтэй байха гэсэн ийм саналтай байна. За дэд сайд бол яг асуултнаас болтлаа л да. Би Батхүрлээс асууч, Батхүрэл дарагаас. Бид нэр 2020 оны 5 сард улсын хурлын 45 дугаар тогтоол баталсан. Төсвийн тухай хууль болон холбогдох бус хуулийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль нь нийцүүлж 20 оны 10 дугаар сарын 1-нд өргөн мэдүүлээ гэсэн. Та 20 оны 9 сард оруулж ирэхдээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль нийцүүлгээ орж ирсэн. 21 оны 1-р сарын өдөр бид нар бас тийм 1-р сарын 21-нд улсын хурлын тогтоол баталсан. Тогтоолын 3-р залт нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн тухай хууль төсвийн болон холбогдох бус хууль тогтоомжийг нийцүүлэх ажлын хүрээнд ажлууд хийж 21 оны хаврын хэлс болон улсын хурлын мэдүүлэл засгийн газар өргөсөн. Энэ бас байхгүй. Яагаад ингэж бидний баталсан хууль зарим нь хэрэгждэг, зарим нь хэрэгждэггүй? Засгийн газраас тийм сангийн яам тусдаа нэг асуудал орж ирж байгаа бол хэрэг эрхлэх тусдаа нэг асуудал орж ирж байгаа бол бас яая гэх үү? Яамдын бодлого зэрж гэж Ахиад засгийн газар дээр хуралдаад нэгтгэхэд энэ Монгол улсын их хурлын баталсан хуулийг хэрэгжүүлэх засгийн газар чинь үүргээ биелүүлэх ёстой шүү дээ. Хөгжлийн бодлого төлөвлөлт үнийн удирдлага зохицуулалтын тухай хууль гэдээ хуучин хөгжлийн бодлогын хууль маань шинээр шинчлэгдж батлагдсан байгаа. Яг энэ дагуу бас улсын их хурлын тогтоолоор өгсөн үүргийн дагуу бол за бусад холбогдох хуулийг энэ хуульд нийцүүлэх ажил бол хийгдээд явж байгаа. Засгийн газрын хэрэг эрхлэх газар дээр бол үндсэндээ энэ хөгжлийн бодлого төлөвлөлт үнийн удирдлага зохицуулалтын тухай хуульд нийцүүлэх энэ ажил бол хийгдээд үндсэндээ бол дууссан гэж ойлгосон. За засгийн газрын хэрэг эрхлэх газар удахгүй энэ
хуулийн өөрчлөлтүүдийг өргөн барих баха. За саяын энэ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлага зохицуулалтын тухай хуульд за төсөв хэрхэн үйлдэх вэ гэдэг энэ заалтуудыг бол заагаад өгсөн байгаа. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 6-гийн 13 дээр бол улсын төсөв нь хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд чиглэсэн байх гэдэг энэ маань намар орж ирэх төсөв маань хөгжлийн төлөвлөгөө. За 1 минут нэмж үгээ. Ер нь 5 дээр. Тэгэхээр төсвийн өрөөний мэдэгдлийн дараа төсвийн өрөөнийхөө мэдэгдэлд нийцүүлээд намар бол жилийн төсвийг хийдэг байгаа. За энэ төсөв маань бол улсын төсөв маань улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлсэн байх гэдэг энэ бол хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлага зохицуулалтын тухай хуулийн 6-гийн 13 дээр зохицуулсан байгаа. Энэ одоо хуулийн зохицуулалтын дагуу бол намар одоо жилийн төсвийг хийхэд төлөвлөгөөтэй уялдуулсан ийм ажлууд бол хийгдэж байна.